худалдаа авах тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2023 оны 4-р сарын 27, 28, 5-р сарын 4-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар тус тус хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын ороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ороо 2023 оны 6-р сарын 6-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан явууллаа. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслүүдийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүнхээ бадилхан үнэлгээний орооны хараатус гишүүдийг аймаг сумдын иргэдийн төлөөчдийн хурлаас томлох нь хэр оновчтой эсэх талаар асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаан даралгачаас зарим асуудлыг гүйцээн боловсруулах чиглэл өгсөний дагуу Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан ажлын хэсгээс гаргасан зарчмын зөвтэй саналыг томьёолоор санал хураалт явуулахад байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмцээ. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг нэгдсэн хуралдаанаар явуулах үед нэр бүхий улсын хурлын гишүүдээс гаргасан санал болон анхны хэлэлцүүлгийн саналын томьёолд хөндөгдөөгүй зарим асуудлаар иргэд төрийн бус байгууллагаас ирүүлсэн саналуудыг нэгтгэн ажлын хэсэг хэлэлцэж Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан байнгын ороогоор хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэг явуулах үед хөндөгдөөгүй саналаар санал хураалгах шаардлагагүй гэж үзсэн болно. Төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг зарчмын зүртэй саналыг томьёолыг бэлтгэн та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэмшүүдээ, төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын орооны танилцуулга болон зарчмын зүртэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж хүсье. Баярлалаа.